Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн уг ихийг улсын хурлын дарга зандан шатар Монгол улсын ерөнхийлөгч Бат Тулгад өргөн барьлаа. Төрийн тэргүүн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн уг ихийг ёсчлон баталгаажуулна. Улсын хурл үндсэн хуулийн 28.5% нэмэлт өөрчлөлт оруулж нийт 36 заалтыг тусгасан гэдгийг улсын хурлын дарга зандан шатар тайлбарлаж байна. Тугайлбал парламентын ардчлалыг бэхжүүлэх, байгалийн баялагын тэгш шударга хуваарлтын зарчмыг тогтоох, ард нийтийн санал асуулга, улс төрийн нам шүүх эрх мэдэл нутгийн удирдлагын харилцааг боловсронгуй болгоход анхаарсан гэсэн тайлбарыг улсын хурлын дарга өгч байна. Энэхүү нэмэлт өөрчлөлтийг дагалдан улсын хурл ерөнхийлөгчийн тухай, орон төрийн сонгуулийн тухай, улс төрийн намын тухай, засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжлэх үүний удирдлагын тухай, үндэсний баялагын сангийн тухай зэрэг 30 гаруй хууль нэмэлт өөрчлөлт орж зарим хуулийг шинээр батлах ийм бодис шаардлага бий болно. Өөрөөр энэ хуулийн хувьсгал Монголын нийгмийг, Монгол төрийг хариуцлагатай, хяналттай, сахилгатай, дэд журамтай, бас тогтвортой болох энэ үндсэн их суурууд энэ хуулинд болж батлагдана гэж бодож байна. Энэ өөрчлөлтүүд нь Монгол улсад хууль эрх зүйн дорвитой шинжилгээ хийлүүлж нийгэмд шударгаас хариуцлагын тогтцоог өгч үндэс зүйл болно. Монгол улсын үндсүүлд оруулсан удаагийн нэг өөрчлөлт нь өнгөрсөн 27 жилийн олд амжилтад өгнө алдаа сургамжаад зэгэнсэн үндсэн хуулийн үзэл баримтлал суур зарчмыг бүрэн нийцсэн өөрчлөлт болсон гэж үзэж байна. Тиймээс Монгол улсын төрийн тэргүүн үндэсний нэгдлийг илэрхийлэгч эрхэм ерөнхийлөгч таныг Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн уг ихийг баталж баталгаажуулах ажлыг эсвэл төгөлдөр зохион байгуулж үзүүлэхэд бүрэн итгэлтэй байна. За, хууль арвал улсын хурлын дарга үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн уг ихийг Монгол улсын ерөнхийлөгчд хүргүүлснээс хойш төрийн тэргүүн ажлын 7 хоногийн дотор ёсчилж баталгаажуулах дэгийн зохицуулалттай байгаа юм.